Болоод байна? За, ямар ч тач хурдан идэхгүй л болохгүй юм байна. Гаргасан мөнгнөөсөө заавал давуулж идэнэ дээ. Эднээс дутуу идэнэ гэж байхгүй шүү. Мишель хоёр Санжаа махуу 3 3 идчихэж байгаа юм бах та. За, энэ хэдээс л дутуу идэж болохгүй шүү. Юу болчихов? Би сая хоол идсэн үү идээгүй юу? Аа? Өөй. Би 30 мянга гаргах чинь 29 мянга дээр явж ирсэн, энэ хоол чинь дуусчих юм. Миний мянган төгрөг хэн өгөх юм? Хөөе. Тэгэж ярих юм бол би та нараас нэг дог дутуу идсэн шүү. Би яг тоолсон заа юу. Чи бүр 40 мянгад идээд ш хөөе. Яа дээ? Яа дээ, би иддэг яа дээ? Яа дээ, би өлсөөд яа дээ, би өлсөөд идэж болохгүй юм уу, та нар ямар яа дээ?